За хаа тандаа баринд чи ёстой хэдэн сар үнэхээр гоё байлаа. Баярлалаа. За, ашгүй ашгүй. Чи яран сайхан цэвэрхэн ашигласан байх шүү тий. Харин тийм ээ. Одоо ахаа барьцаагаа авчих уу? Ахын дүү чинь гэрээг уншаагүй юм уу та? Гэрээн дээр юу гэсэн байгаа? Өөр унш та. Түрээс дууссаны дараа хамт хоолнд орох гэнэ. Доор нь хэний гарын үсэг байна? Миний гарын үсэг. За ахаа гоё хоолоор дайрсанд баярлалаа. Одоо би нөгөө барьцааныхаа мөнгийг авчиж болох уу? Ахын дүү гэрээгээ дутуу уншаа юу та? Хамт салхинд гарах. Ахаа одоо хамт салхинд гарчихсан юм чинь барьцааныхаа мөнгийг авчиж болох уу? Ахын дүү дахиад л гэрээгээ дутуу уншиж тээ. Дахиад байгаа юм уу? Ахаа энэ ингээд дуусч байгаа юм байна те. Тэр наа чи хамгийн сүүлийнх нь. 9 сарын 14-нд Rocket Band тоглолтыг үзэх. Йой, тийм байлгүй дээ ахаа. Би ч бүр сүүлдээ ингээд гэрээн дээр нэг оронд орох тухай байх үү гэж бодоод аймар айж байлаа шүү дээ. За тэгвэл Rocket Band тоглолтон дээр уулзъя тий ахаа. Тэгээ. Гэхдээ тэр ор дээр нь энэ дээр байгаа. Агаасаа хэлэхдээ энэ цаасан дээрх нь дуусч байна л гэсэн. Really, nigga?